Үзэгч та бүхэндээ орой мэнд төргий. Та бүхэн сайхан амарцгааж байна уу? Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр даваа гарагийн дугаараа үзүүлж байна. Эхлээд зарим мэдээний товч агуулгатай танилцгаана уу. Үерийн улмаас Төв аймагт 2000 га тариан талбай усан давтлаа. Лүн чиглэлийн эвдэрсэн замыг 14 хоногийн хугацаанд заасан. Улаанбаатар дархан уул чиглэлийн замыг шинжлэх ажил эхэлж байна. Хавдрын эсрэг үндэсний аян хөвсгөл аймагт эхэллээ. Эсэлтийн ерөнхий шалгалт Монголын түүхэн хичээлээр эхэллээ. Эдгээр болон бусад мэдээллийг та бүхэн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөс дэлгэрүүлэн хүлээн авч үзцгээнэ үү. Улаанбаатар дархан чиглэлийн автозамыг шинжилэн барих ажил өнөөдрөөс эхэлж байна. Нийт 200 км замыг бүгд найрамдах Хятад ард улсын 5 компани хувааж ерөнхий гүйцэтгэгчээр ажиллана. Харин манай улсын 20 гаруй компани туслан гүйцэтгэгчээр ажиллахаар болсон байна. Дархан уул аймаг руу 4 игнэтэй замаар зорчдог болно. Энэ замыг барихад 230 гаруй сая доллар зарцуулахаар төлөвлөж байгаа юм. Эхний удаад Азийн хөгжлийн банкны тусламжтайгаар санхүүжилтийг шийдвэрлэж, хуучин замыг хусч дээр нь шинэ зам барих ажлыг эхлүүллээ. 200 гаруй километр зам барих ажлыг 5 хэсэгт хувааж 5 цагээс зэрэг эхлүүлж байгааг танилцуулж байлаа. Хоёр зам дээр бол улсын ерөнхий сайд бас өөрөө онцгой анхаарал тавьж байгаа. Энэ бол Улаанбаатар дархны зам, нөгөөх нь Улаанбаатар Налахын зам гэж хоёр зам байна. Тэгээ энэ бол хамгийн их ачаалттай байдаг, хамгийн их аваар осол гаргадаг, ард иргэдийн бохимдлыг асар их төрүүлдэг ийм хоёр урсгалтай зам байгаа. Тэг өнгөрсөн жилийн намар бас ерөнхий сайд үүрэг өгч энэ хоёр замын ажлыг яаралтай эхлүүл. Тэг энэ чинь хоёр урсгалтай зам байсныг дөрөв урсгалтай болгож байгаа шүү дээ. Дархны зам ч хоёр урсгалтай байсан, Налахын зам бас хоёр урсгалтай байсан. Тэг хоёр чиглэлийн урсгал нэмээд ингээд нийтдээ дөрөв урсгалтай зам болгож байгаа. Энэ зам өнөөдөр ингээд нэг удаа шинжлэгдсэн юм байна. Засвар хийгдсэн 1989 онд гэж байна, тийм ээ. Тэгэхээр тэрнээс хойш бол одоо гар хүрээгүй ийм зам шинээр барих ажил эхэлж байна ингээд. За хуучин замын суурь дээр 2 игнэтэй замыг барьж ирэх 11-р сард ашиглалтанд оруулахаар төлөвлөж байна. Харин ирэх жил дахиад 2 игнийг нэмж барих ажлыг эхлүүлнэ. Энэ замыг шинээр барьж гүйцэтгэх учраас илүү их мөнгө шаардагдана. Тиймээс Европын сэргээн босголтын банкнаас 150 гаруй сая долларыг зарцуулахаар төлөвлөд байна. Уулах ажиллагаа нь явагдаж байгаа. Тий. Яагаад тэгэхээр энэний дээр далын ирэх учраас юу яаж байгаа. Одоо энэ хуучин цементэн асфальта шууд ингэж суур болгож ашигаар энэний дээр далын ирээд дээрэс нь хоёр үе цемент хучлалт явахаараа энэ машин ардаа цементийн бод усны машин ингэж бүгдийг холбож зүүгээд тэгээ цементээ хийгээд шууд юутай энэ хөрсөн аль зэрэг даацтай байна гэдгээр нь ус чигийг тохируулаад цементийн найрлагыг тохируулах юм. Энэ замууд дээр дор хаяжны 3-аас 4 резаклууд ажиллаж байгаа. Энэ бол энэ замыг шууд газар дээр нь бутлаад эргүүлж боловсруулад эвсдэг ийм технологи. Тийм учраас энэ технологи ямар ч байсан 11 сарын 1 гэхэд энэ замыг ашиглалтанд оруулна гэж тооцож байгаа юм. За Дархан уул аймгийн чиглэлд өдөрт 50000 гаруй, ачаалттай үедээ 100000 гаруй автомашин зорчдог. Манай улсын хамгийн их ачаалттай зам юм а. Энэ замыг анх барихтаа харагдах орчин болон эргэлтийн тооцооллыг буруу хийсэн учраас осол аваарч их гардаг байсан. Харин одоо олон улсын стандартын дагуу зам барихаар төлөвлөж байна. Жишээ нь хуучин замын суурь нь хүчилтайгаа нийлээд 20-с 35 орчим сантиметр л байсан бол одоо шинэ барих замын суурь хүчилт нь 70-аас 80 см болж нэмэгдэнэ. Зам барих ажил 2020 он хүртэл үргэлжлэх юм байна. Төр замын хувьд бол одоо энэ 61-ийн гарам хүртэл одоо хүүд одуудгийн замаар явна баруун талаараа. Энэ замыг бол шууд хаана. За мөн одоо цаашаа 15 хэсэгт энэ одоо эрзакль машинууд ажиллах учраас 15 хэсэгт 2-3 км-ийг хаагаж төр зам руугаа нийлүүлэхээр ингэ зохицуулж өгч байгаа. За Улаанбаатар дархан чиглэлийн замыг нэвтрэх чадвар сайжирснаар манай улсын эдийн засагт ч өргөөжтэй. Магадгүй Аз Европыг холбосон хамгийн дөт зам болон хөгжих боломжтойг зам тээврийн хөгжлийн яамнаас онцолж байлаа. Дархан уул аймгийн чиглэлийн замыг шинчилж байгаатай холбоотойгоор замын зарим маршрутыг өөрчиллөө. Улаанбаатараас 61 гаруй чиглэлийн замыг хаасан жолооч нар Эрдэнэт Дархан уул аймгийн чиглэл явхаар бол хүй 7 хулгаар тойрч явах нэ. Хөвсгөл Булган аймгийн чиглэлд жолооч нар зорчихдоо Булган аймгийн дашин жилийн сумаар явна. Дархан уул аймгийн чиглэлийн замыг 15 хэсэгт хэсэгчлэн хааж энэ чиглэлд яваа жолооч нар нэмэлтээр гаргасан шорон замаар явах юм байна. Дархан уул аймгийн чиглэлдээ барьж байгаа замыг ирэх 11-р сард нээхээр төлөвлөж байна.
Энэ сарын 15-ны өдөр хүчтэй аадар бороо Оросны улмаас Төв аймгийн Баян хангай сумаас Лүн сум хүртэлх автозам эвдэрч тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг хязгаарласан. Тэгвэл өнөөдрийн 18 цагаас тээврийн хэрэгслийн зорчих хэсгийг нээлээ зам хэдийн нээсэн чинь нөхцөл байдал хүнд хിവэрэ байгаа гэдгийг автотээврийн үндэсний төвөөс мэдээлж байна. Улаанбаатар хотоос Төв аймгийн Лүн сумын чиглэлийн усан чанартай автозамын 110-аас 113 дахь км хатуу гучлалтай автозамын зорчих хэсэг их хэмжээний усанд автсан. Үүнээс болж замын зорчих хэсэгт эвдрэл гарч баруун чиглэлээс Улаанбаатараас баруун чиглэл зорчих хөдөлгөөн боогдсон. Тухайн зам эвдэрсэн хэсэгт 20 м зам тасарсан, зарим газарт 70 нурсан, газрын гадаргуутай ижил төвшөнд очсон. Үүнээс болж 1300 орчим зорчигч 28 автобус боогдсон. Автотээврийн үндэсний төвөөс зам засварыг хизээ бүрэн засаж дуусгах хэсгийг тодрууллаа. Бороо ус дахин орж байгаа, өргөлж орох шинжтэй байна. Тэгээд энэ замыг одоо өнөө маргааштай бол засахад болтон боломж болтон хэцүү байгаа. За шавар ус ихтэй байна. За ус мэдээж татраад бас хуурайсныхан дараа туслах замаа бол гаргана. За үндсэн зам бол бараг 20 хоног юм 14 хоног бол шаардлагатай гэж замынхан бол биднэрт бол мэдгдсэн байна. Тэгэхээр үндсэн замаа бид нар бол одоо 2-7 хоногийн туршид бол дор хаяж 2-7 хоногийн туршид бол хаахаар байна гэсэн үг. Тэгэхээр туслах замаараа энэ хөдөлгөөнийг бид нар үргэлжлүүлэх гэсэн юм төлөвлөгөөд. Хэрвээ туслах зам засагдахгүй ийм тохиолдол гарах юм бол бид нар дүнгээсээ шууд хойд чиглэл рүү буюу одоо булганы дашин чиглэлийн сумаар ингэж тойруулаад булгын эрдэнэт дархан гэдэг чиглэлээр бас юм авах боломжтой байгаа. Өнөөдрийн байдлаар 7 аймгийн 15 аж ахуйн нэгжийн 27 тээврийн хэрэгслийн 1000 гаруй зорчигчийг төв сүрэн газарт байршуулж зорчигчдын аюулгүй байдлыг хангаан ажилласан байна. Замыг нээсэн ч зорчих хэсгийн нөхцөл байдал хүнд хэвээр байгаа учраас жолооч нар аюулгүй байдлаа ханган зорчихыг автотээврийн үндэсний төв онцгой байдлын ерхий газраас анхааруулж байна. Өнгөрсөн амралтын өдрүүдээр орсон бороо Төв аймгийн нутаг дэвсгэртээ их хэмжээтэй орсон. Өнөөдөр Төв аймгийн онцгой комисс хуралдаж үерийн ус бүрэн татарсны дараагаар зам засварын ажлыг эхлэхээр болсон байна. 2 өдрийн усрахаг бороо газар тариалангийн салбарыханд бас хохирол учруулжээ. Төв аймгийн 5 сумын 2000 гаруй га тариан талбай усанд автаж 10-аад аж ахуйн нэгж хохирол амсаад байна. Зөвхөн Төв аймгийн Баян цогц суманд гэхэд 9 аж ахуйн нэгжийн Улаанбуудаан тариан талбай тэр чигээрээ усанд автаж нийтдээ 4000 тонн ургацаа алдах урьдчилсан хохирол гараад байна. Усанд автсан тариан талбайг сэргээж дахин ногоон тижэл тариалахаар төлөвлөж байгаа юм байна. 20 гаруй гэрийн аж ахуйн нэгжийн 2300 гаруй га талбай мөндөр төртөх, за одоо үер төртөх, урсах ийм байдалтайгаар одоо бас үерийн улмаас хор хохирол учрлаа. Бас тариаланчдынхаа өмнөөс харамсаж байна. Бид нарт бол хөдөө аж ахуйн даатгал тэр дундаа давхар даатгал, эрсдлийн даатгалууд хэрэгтэй нь эндээс харагдаж байна. За үерийн улмаас лунгийн замаас гадна Баян хангай чиглэлд орон нутгийн чанартай автозам үерт автсан байна. Үерийн ус бүрэн татарсны дараа зам засварын ажлыг эхлэхгүй бол зам эргээд нурах эрсдэлтэй гэж үзэж байна. Замын суур одоо хөвөө 1 км орчим газар одоо хөвөө байх болсон. За нэг 100-аад метр хэртэй газар одоо зам тасарсан ийм нөхцөл байдалтай. За сумдын эрүүл мэндийн төвийн одоо албан хаагчид бол бас өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж үер усанд автсан иргэдэд одоо эмнэлгийн тусламж үйлчилгээг хүргэж байна. Үерийн улмаас 10 гаруй айл өрхийн 5000 гаруй толгойн мал усанд урссан байна. За өнөөдөр хуралдсан аймгийн онцгой комиссийн хурлаар хохирол амссан айл өрхөд яаралтай тусалж эхний ээлжинд орон гэрээр хангах ажлыг хийхээр болжээ. Зуны улиралд ойрхон давтагдах усрахаг бороо цагуурын өөрчлөлт сэдвээр цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Хит их халалт, гинт аадар бороо орхон уур амьсгалын өөрчлөлт эрчимтэй явагдаж байгаагийн тод жишээ гэж үзэж болно. Хит халалт нь экологийн тэнцвэрт байдлыг үгүй хийж, гинтийн аадар бороо орох, үер ус буух эрсдлийг нэмэгдүүлж байдаг юм байна. Тэгэхээр энэ болондоо бид энэ асуудлыг хөндөх гэж байна. Орон өдрөг анх баяраа. Орон өдрөг. Тий. Цагуурын өөрчлөлтөд бид нар яаж тэмцэх ёстой юм бэ? Тэгэхээр хамгийн гол нь одоо хөлөмжийн хийг бууруулах асуудал байна. Тэгэхээр хөлөмжийг бууруулснаар энэ тухайн орчин нөхцөл хэрхэн яаж дасанд одоо зохицож амьдрах вэ гэдэг нь бас чухлаар бол тавигдах юм. Тэгэхээр манай улсын хувьд бол 2030 он гэхэд бол яг 14% бол хөлөмжийн хийг бууруулах юм зорилтыг бол тавьсан байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ бас ямар ажлууд болгоомж хийж хэрэгжүүлж байгаа. За энэ чиглэлийн асуудал дээр бол олон одоо салбарын төлөөлөл өөрсдийн дуу хоолой байр суурь бол илэрхийлсээр байгаа. Тэгэхээр манай улсын хувьд бол сүүлийн 4-5 жилийн хугацаанд бол яг энэ урамсгалын өөрчлөлтөөс шалтгаалж гинтийн аадар бороо орох, хит халалт
хангалттай бий болгох. За өвөл одоо хэд дулдаарах гээд урамсгалын олон өөрчлөлтүүд бий болсон. За энэ бол мэдээж эргээд нөгөө нэг урамсгалынхаа өөрчлөлтийг бий болгож яг одоо сүүлийн өдрүүдэд орсон шиг энэ хурд унтс одоо гинт аадар буруу орох, мөндөр орох энэ үзэгдэл нь мэдээж урамсгалын өөрчлөлтийн нэг одоо үр дагавраа гэдэг зүйлийг зарим судлаач эрдэмтдийн зүгээс хэлж байгаа юм. За үргэлжлүүлэн ер нь цаг ур орчин шинжилгээний газар ер нь өнгөрсөн одоо Оросын энэ хурбарооны үед нөхцөл байдал ямар байсан, цаашдаа ер нь ямар нөхцөл байдал байхыг бид өнөөдөр тодруулсныг одоо ургая. За тэгээд бас 2-3 хоногтой бас үргэлжилж орлоо шүү дээ Улаанбаатар хот орчинд. Лөнгийн орчин нөхөрлөл сангийн аж ахуйн орчмоор нэлээд их усрахыг аадар бороо орсон байгаа. За энэ маань бас ганцхан өдөр орсон байна. Орсон тунц нь болохоор 50 гаруй мм, дараа нь үргэлжлээ тэр лөнгийн орчинд бас 18-аас 14 15 мм бас бороо нэмээд орсон байгаа. За тэрний улмаас бол энд одоо Төвийн аймгийн нутгийн баруун хэсгүүд дээр бол нэлээд ахиухан хэмжээний бороо орсон эндээс харагдчихэ. За бид яг энэ асуудлаараа үргэлжлүүлэн студиуд зочин өрсөн байгаа. Тэгэхээр ер нь яг манай улсын хувьд энэ урамсгалын өөрчлөлт хэрхэн явагдаж байгаа гэдгийг бид зочноос тодруулъя. За доктор Давид Урж өнөөдөр студиуд ажиллаж байгаа. Тэнд оройн дүргий. Оройн дүргий. За тэгэхээр яг энэ гинтийн орж байгаа энэ аадар бороо хит их халалт нь яг энэ урамсгалын өөрчлөлтөд ер нь хэр зэрэг нийцэж байгаа бол. Тэгэхээр нийцэх явах энэ байгалийн гамшиг ойр орхон тохиолдолд илүү хүчтэй тохиолдож байгаа байгалийн гамшиг үзэгдлүүд бол энэ одоогийн орчин үед тохиолдож байгаа урамсгалын өөрчлөлтийн нэг үр дагавар гэж үзэх боломжтой. Яагаад гэвэл энэ нэгэнт урамсгал дулаараад урамсгалын систем нь алдагдчихж байгаа учраас байгалийн тэнцвэр бол их хэмжээгээр алдагдж байгаа. Тэр хэмжээгээр энэ урамсгалын систем, цагаарын системийн тогтолцоо нэлээд тогтворгүй болчихж байгаа. Тийм учраас бол энэ байгалийн гамшигт үзэгдэл бол илүү олон тохиолдож илүү гамшиг дагуулах хэмжээнд хүрээд байгаагийн илэрн өнөөгийн сүүлийн үед тохиолдож байгаа вирусны аюул гэж болж болно. Гэхдээ энэ бол яг бид нар урамсгалын өөрчлөлтийн асуудыг бол нэлээд удаан хугацаанд олон 100 жилийн хүрээнд ярьж байгаа учраас энэ бол түүний нэг илэрл нэг үр дагавар гэж ойлгох боломжтой. Яг энэ сэдвэр бол ер нь зөвхөн манай улс гэлтгүй бусад дэлхийн улс орнуудсанд байнга ярьж мэдээл эрдэмтэн судлаачдын зүс байсвараа илэрхийлж байгаа хамгийн гол анхаарах зүйл нь юу вэ? Тэгэхээр дэлхийн нийтийн хэмжээгээр нь ялангуяа нэгдсэн үндэсний байгууллагын хэмжээнд бол энэ урамсгалын өөрчлөлтийн асуудал бол маш анхаарал хандуулж эхэлж байгаа. Сүүлийн үед бол энэ талаар бол олон гэрээ хэлэлцээр батлагдаж, прессийн хэлэлцээр хамгийн сүүлд 2015 онд батлагдсныг та бүхэн мэдж байгаа. Монгол улс ч гэсэн гэрээ хэлэлцээрт нэгдэж орсон. Тийм учраас бол энэ улс орнууд бол зайлшгүй энэ асуудалд анхаарах шаардлагатай болж байна. Юуны өмнө эхний ээлжинд бол дэлхийн нийтийн хэмжээгээр энэ урамсгалын өөрчлөлтийг бол цаашид энэ чигээр нөргөлөх боломжтой болж байна. Дэлхийн одоо хөгжлийн асуудал, дэлхийн тогтворгүй байдалд маш их хэмжээгээр нөлөө үзүүлж байна. Тийм учраас бол зайлшгүй энэ дэлхийн урамсгалын өөрчлөлтийг сааруулах, зогсооход чиглэл саарах хэмжээ авах шаардлагатай. Тэгээ энэний хүрээнд бол өөрийн чинь дурддаг тэр хөлбөмбөгийн ялгаралт гэдэг маань энэ өнөөгийн урамсгалын өөрчлөлтийн гол шалтгаан болж байгаа учраас энэ юуны өмнө бол дэлхийн нийтийн хэмжээгээр энэ хөлбөмбөгийн ялгалтыг аль болох багасгаж дэлхийн урамсгалын өөрчлөлтийг хязгаарлах зайлшгүй арга хэмжээ шаардлагатай. Гэхдээ энэ урамсгалын өөрчлөлтийг сааруулах чиглэл арга хэмжээ бол өнөөдөр арга хэмжээ бол маргааш нь үр дүн гарахгүй. Тийм учраас бол энэ өөрчлөгдөж байгаа урамсгалын нөхцөлд яаж зохицож амьдрах вэ гэдэг асуудал тулгарч байгаа. Жишээл одоо энэ хамгийн сүүлийн жишээлт энэ вирусны аюулаас байгалийн гамшигаас яаж хамгаалах вэ? За мөн цаашлаад энэ урамсгалын өөрчлөлтөнд илүү өртөж байгаа салрууд маань яаж зохицож хөгжих юм гэдэг асуудал их чухал байна. Тийм учраас бол энэ дэлхийн хөгжлийн одоо хамгийн их тулгамдж байгаа гол асуудлын нэг нь бол энэ урамсгалын өөрчлөлтийн тухай асуудлыг одоо хөгжлийн төвд тавьж энэ асуудалд улс орнууд бол дэлхийн нийтийн хэмжээг зайлшгүй арга хэмжээ авах шаардлагатай гэж үзэж байна. Зөвхөн одоо нэг салбарын асуудал биш юм шиг байна. Тэгэхээр энэ бүх салбартаа яг энэ урамсгалын өөрчлөлт чухал асуудал гэж хэлж байна шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ урамсгалын өөрчлөлт бол одоо энэ суур нөхцөл дээ, байгалийн суур нөхцөл. Тийм учраас бол энэ урамсгал ялангуяа манай орн шиг байгаль цагаагийн хараат улс орны хувьд бол энэ урамсгалын өөрчлөлтөнд бол зайлшгүй анхаарах шаардлагагүй. Гэхдээ энэ дотор бол хамгийн их өртдөг салбарууд байна л да. Жишээл одоо манай усны нөөцийн асуудал байна, бэлчээрийн талхагдлын асуудал байна, цөлжөлт улам эрчимжийн асуудал байна. За байгалийн гамшиг улам нэмэгдэж байна. За энэтэй холбогдлолтой нэг малаж ахын салбар, газар тариалангийн салбар гэдэг олон салбар байгаа. Тийм учраас бол эдгээр салбарууд бол зайлшгүй зөвхөн тухайн салбарынхаа хөгжлийг авч үзэхээс гадна энэ хөгжлийн асуудалд энэ урамсгалын өөрчлөлтийг яаж тусгаж, зохицуулж одоо хэрэгжүүлэх вэ гэдэг асуудал хамгийн тулгымчтай асуудал байна. За тэгэхээр яг өнөөдөр бид болондоо бол яг энэ чиглэлийн асуудлыг бол голлон дэвж. Тэгэхээр яг энэ урамсгалын өөрчлөлтөөр хүн бүрийн оролцоо чухал. За дээрээс нь тухайн улсын өөрийнх нь бодлогын чиг дэлхийн бусад улс орнуудтай хэрхэн яг нийцж өгнө гэдэг дээр бас гол анхаарлаа хандуулж өөрсдийн бодлогыг нэгдсэн байдлаар бас чиглүүлэх нь хамгийн оновчтой алхам юм а гэдгийг бол одоо зарим судлаачдын зүгээс бол онцлог хэлж байгаа. Баярлалаа. Баярлалаа. Байгаль орчны болонд анх хоёр зочинтой ярилцлаа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна.
Маргааш улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг цаашаад хэлэлцэх хэсэг асуудлыг шийдвэрлэнэ. Өнөөдөр улсын хурлын дарга, улсын хурлын төрийн байгуулалтын хорооны дарга Бямб цогт үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг боловсруулах ажлын хэсгийн ахлагч Лүндэ Жандсан, ажлын дэд хэсгийн гишүүд 21 аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдтэй тил уулзалт хийсэн байна. Энэ хурлаараа үндсэн хуульд оруулахаар тусгасан нэмэлт өөрчлөлтүүдийн талаар мэдээлэл өгч тэдний асуултанд хариулсан юм а. Маргаашнаас эхлэн улс орон даяар үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг танилцуулах иргэдийн саналыг сонсох аян зохион байгуулагдана. Иргэдээ сонсъё аяны гол зохион байгуулагчаар иргэдийн төлөөлөгчдийн хурал ажиллах юм байна. Дараагийн мэдээ. Улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд байр суурь нэгтгэлээ. Монгол Ардын намын удирдлагууд өнгөрсөн амралтын өдрүүдэд ерөнхийлөгчтэй уулзаж үндсэн хуулийн төслийн талаар байр суурийг нь сонслоо. Үндсэн хууль бол нийгмийн зөвшөлтслийн баримтчиг учраас бүх улс төрийн нам, улс төрийн институттэй ярилцаж ойлголцох байр сууриас хандаж байна гэлээ. Ерөнхийлөгчийн зүгээс зарим асуудлууд тодорхой байр суурь илэрхийлж байгаа. За энэ асуудлуудыг бол 2 дугаар хэлцүүлгийн үед бас ярилцаж хөндөгдсөн асуудалтай холбоотой асуудлыг бас 2 дугаар хэлцүүлгийн үед авч үзэж ярилцъя гэдэг ийм зүйлүүд бол ярьж байгаа. Зарласан намын бүлгийн даргатай өнгөрсөн 5 дахь өдөр хагасаа өдрүүдэд манай их хурлын удирдлагууд уулзсан. Бас бид яриа хэлцээ үргэлжилж байна. Гэхдээ зөвшөлтсөд авах юу ах вэ? Ер нь бол зарим тодорхой саналууд хэлж байгаа. Тэрийг 2 дугаар хэлцүүлгийг авах боломж байна уугүй юу гэдгийг бас судлах хэднэр юмуд байгаа юм. Нэгэнтээ 62 гишүүн гарыг зурсан төсөл маань цаашдаа ингээд дэмжигдээд явна. Улс төрийн намуудтай одоо тодорхой харилцах субъектуудтай бол харилцаад явж байгаа. Үе үедээ одоо бид хэлсэн шүү дээ. 7 удаа 2010 онд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль батлагдсанаас хойш 7 удаа улсын хурлын гишүүд хамгийн сүүлд 12-аас 17 гишүүн гарыг зураад одоо нэмэлт өөрчлөлтийг одоо өргөн барьсан. Үүнтэй одоо агуулга үзэл баримтлалын тун одоо ойролцоо 80-90% давхцаж байгаа. Ийм хуулийн төслийг бид хэлэлцэж байгаа. Улсын хурлын гишүүдийн дийлэнх маань дэмжиж байгаа гэдгийг бас дахин хэлье. Үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн 1-р хэлэлцүүлэг маргааш болох чуулганы хуралдаанаар үргэлжилнэ. Гишүүдийн 57-оос дээшг нь үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг дэмжих юм бол наадмын өмнө 2-р хэлэлцүүлэг хийх товтой байна. Үүний дараа 3-р хэлэлцүүлэг лөө шилжих үү, ард нийтээс санал авах уу гэдгээ шийдэх юм байна. Монгол улсын ерөнхийлөгч 2 дахь удаагийн албан ажиллаа бүгд найрамдах Киргиз улсад хийж энэ үеэрэн Шанхай хамтын ажиллагааны байгууллагын өргөтгсөн хуралдаанд оролцож 3 улсын уулзалтыг даргалсан юм а. 6 дугаар сарын 12-ноос 14-ний өдөр хийсэн албан ажлын үр дүн нэгтгэн ерөнхийлөгчийн тамгын газраас мэдээлэл өглөө. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлагаар баруун зүүн аймагуудаа зүүн хойд болон Төв Азийн зах зээлтэй холбох ажлын эхлэлийг энэ удаагийн альчлалаар тавилаа. Тодруулбал баруун 5 аймгийн махан бүтээгдэхүүнийг Төв Азийн зах зээлд хүргэх хамгийн дөт зам нь Киргиз улс юм байна. Төв Аз руу явах замд байдаг 2 улстайгаа Казахстан болон Кыргызстан улсуудтай илүү идэвхтэй ажиллах юм бол манай одоо үйлдвэрлэж байгаа халаалаар боловсруулсан хоньны махыг авах хамгийн том зах зээл чинь Төв Азийн орн цаашаага Арабын орнууд шүү дээ. Хоньны мах иддэг зах зээл тэнд байна. Монгол улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагт 13 жилийн турш ажиглагчийн статустай явж ирсэн. Тиймээс шат ахиулан оролцож бүс нутгийн хөгжлийн үр шимээс илүү хүртэх цаг болсон шийдвэрээ даруй гаргах хэрэгтэйг бүгд найрамдах Хятад ард улсын дарга зөвлөсөн юм а. Монгол улсын хувьд Шанхай хамтын ажиллагааны байгууллагт оролцсон гишүүн орнуудын туршлагыг судлаж бичиг баримт гэрээ хэлцээ давуу талуудыг нэгтгэн үзэх шаардлагатай гэдгээ илэрхийлсэн байна. Элсүүл одоо юу нь болж байна, юу нь болохгүй байна гэдгийг яг бичиг заасан дээр ярих хэрэгтэй шүү дээ. Тэр ажлаа бол дутуу хийсэн байлээ өнгөрсөн жилүүдэд. Тэр ажлаа одоо нөхөж хийж байна. Одоо яг ямар хэлцээр цаана байгаа юм. Бид нар орчуул ер нь давуу тал нь их байна уу, сөрөг тал нь их байна уу гэдэг энэ олон юм чинь судалж иж ярихгүй бол цээжний бангаар яриад төрийн ажлууд явахгүй шүү дээ. Эдийн засгийн коридор байгуулах хүрээнд 32 төсөл ярьдаг. Гэвч боддоор хэрэгжих боломжтой 2 төслөл өнөөдөр байна. Тухайлбал Улаанбаатар төмөр замд суйрлан 1.5 сая долларын хөрөнгө оруулалт хийж чадвал өнөөдрийн ачаа эргэлт 3 дахин нэмэгдэнэ. Тиймээс Оросын албаны улсын тал зүүн баян ханг чиглэлийн төмөр замыг барихад зээл олгохоо илэрхийлсэн. Мөн бүгд найрамдах Хятад ард улс 2 орны хооронд барих байгалийн хий дамжуулах хоолоогоо Монголын нутгаар дайруулах асуудалд илүү анхаарна гэсэн юм а.
Улаанбаатарын хүн амын нягтрал түүнээс улбаалах агаар хөрсний бохирдлыг багасгах хамгийн зөв гарц нь их сургуулиудыг нүүлгэх гэж харсан. Тиймээс нүүлгэх талаар ярьж 10-аад жил боллоо. Тэгвэл нийслэлд нүүрэлсэн асуудлыг шийдэх зөв гарцад хэрхэн тэмүүлж байна вэ? Өнгөрсөн хугацаанд ямар бүтээмжтэй байгааг бид тодруулсан юм а. Цагийн хүрд өнөөдрийн хөндөх сэдвээрэн их сургуулиудыг хотоос нүүлгэх асуудлуудыг хөндөж байна. Хөдөө аж ахуйн их сургууль 9,000 гаруй оюутантай. Тэднээс 1,400 орчим нь хувийн машинтай. Харин багш нарын нь 300 гаруй нь хувийн машинтай. Хэрвээ сургуулийг нь хотоос нүүлгэж гаргавал энэ хэмжээгээр хотын төв хэсгийн авто замын хөдөлгөөний ачаалал багч болов буурна гэж тооцож байна. Энд ч одоо ингээд битүүн машин тэгээд цосоод мосоод нь хүрэлцээ үү тэгээд ерөнхийдөө шүү дээ. За сурч амьдрах орчнод судалгаа шинжилгээ хийх төвтэйгөө цогцолсон кампус хэлбэрээр хот байгуулж сургуулиудыг нүүлгэх тухай ажил 2010 оноос яригдж 2012 онд судалгааны ажил нь эхэлсэн байдаг. Дархуул, налайх, багнуур гэх мэт олон хувилбараас усны хангамж, газар зүүн байршлаар нь сонгож багнуур дүүрэг сонгогдсон. Сонгосон байршилд хийсэн хотын ерөнхий төлөвлөгөөг одоо үзэгч тавхан харж байна. Багнуур дүүргээс 2 км, Хэрлэн голоос 3 км-ийн зайд 10,000 га талбайн 3,000-д нь их сургуулиудын хотхныг төлөвлөж байна. Үлдэж байгаа 7,000 гааг хот тэлэх суурших нөөцөд тооцжээ. За тэгвэл өнөөдрийг хүртэл га талбай ерөнхий төлөвлөгөөнөөс өөрөөр ямар ажил амжуулсан байна? Энэ хотхны эхний ээлжийн бүтээн байгуулалт буюу энэ бүрэн хэсэг, энэ хэсгийн дулааны, цахилгааны за нөхцөл цэвэр усны нөхцлүүдийг техник эдийн засгийн техник нөхцөлийн аваад бэлэн болгоцсон байгаа. За энийг татах ажлынх нь зураг төсвийг хийгдээд бэлэн болсон. Одоо төсвөнд тавигдвал энийг хийгээд ийш нь татаад эхний ээлжийн дэд бүтцийг татахад бэлэн болсон байгаа. Газар дээр бол ийм ажилтаа газрын аваа тараас нь тогтоодсон ийм байдалтай байгаа. За хэрвээ их сургуулиудыг нүүлгэх гэж төлөвлөж байгаа хот босчихвол эхний ээлжинд 166 мянган хүн багнуур дүүрэг рүү шилжинэ. За энэ бол төрийн өмчийн сургуулиудын оюутан багш нар тэдний гэр бүлийг нь дунджаар тооцоолсон баримжаа тоо. За зөвхөн төрийн өмчийн их сургуулиудтай хамаатай тоо гэсэн үг. За харин тэдний араас үйлчилгээний байгууллага тэнд амьдрахаар сонгох иргэдгээд энэ тоо хэд дахин үржих боломжтой юм. Хөрөнгө мөнгөний асуудлаас бол саатч байгаа. Янз бүрийн их усүрээс бол шийдэх шаардлагатай байгаа. Яагаад гэвэл энд чинь нэлээд их мөнгө шаарддаг шүү дээ. Одоо тэгээд одоогийн байгаа байруудыг барьцаалж банкнаас зээл авах ч юм уу, эсвэл одоо улсын төсвөөс дэмжлэг үзүүлэх гэх мэтээр, эсвэл гадаадын хөрөнгө оруулагчдын бас тааламжтай санал гарвал бас тэрийг ашиглах шаардлагатай. Одоо бидэнд байгаа төлөвлөгөөг хэрэгжүүлж эхлэх, шинэ хотыг барих ажлыг эхлүүлэх санхүүжилтийг төсвөө шийдэх, цаашдаа төслийг концесс хэлбэрээр үргэлжлүүлэх үүрэг үндэсний хөгжлийн газарт ногдож байна. За уг нь анх төлөвлөснөөр 2030 онд сургуулиудыг нүүлгэх байсан ч хугацаа нь мөнгнөөс болж сунгагдсаар байна. Ерөнхий боловсролын сургууль төгсөгчдөөс авах эсэлтийн ерөнхий шалгалт өнөөдрөөс эхэлж байна. Энэ жилийн хувьд шууд засалтын шинэ технологиг ашиглан үнэлгээг шалгаруулагчдын нүдэн дээр гаргаж байгаагаараа онцлогтой байна. Ингэснээр цаг хугацаа алдахгүйгээс гадна материал засах үйл ажиллагаанд эргэлзээ байхгүй болно гэдгийг албаны хүмүүс хэлж байна. Өнгөрсөн жил 2 аймагт туршиж, амжилттай болох нь батлагдсан шууд засалтын шилэн технологиг ашигласнаар орон даяар зохион байгуулагдаж байгаа. Эсэлтийн ерөнхий шалгалтын дүнг 1 цагийн дотор дүгнэж, зэрэг мэдээлэх боломжтой юм. Өмнө нь шалгалтын дүн оноо 14 хоногийн дараа гардаг. Зохион байгуулагчид ачаалалтай ажилдаг. Орон нутгийн шалгуулагчдаас зардал өндөр гардаг. Дүн оноогоо мэдэхгүй утаснаас мэргэжил сонголт хийхэд хүндрэлтэй зэрэг асуудлууд байсан. Хамгийн гол нь материал засалтын явцад элдв хардлага гарахгүй гэлээ. Энэ бас манай боловсролын салбарт бас нэлээд ахиц дэвшил авчирна гэж бид нар харж байна. За тэгээ энэ ажиллагааг одоо бас зохион байгуулахад Азийн хөгжлийн банктай бид нар хамтран ажиллаж байгаа. Азийн хөгжлийн банкын дээр бас зөвлөхийн үйлчилгээ, тодорхой хэмжээний бас тусламжийн одоо ийм зөвлөд бас бий. За одоо тэгээд маш шалгуулагч маань одоо ингээд яг тесттэй шалгаж үзье. Ямар шохон одоо үр дүн гарахыг ингээд хамтдаа харцгаая. За шалгуулагч нартай амжилт хүсье. Монгол улсын төгс 100 онооны тест байгаа. Тэгэхээр энэ тест 100 оноос хэдэн оноо авсан байдгийг харж байгаа. Өнөөдрийн хувьд бол одоо анхны оноогоо харчлаа. Өнөө шүлдэнд бид нар 32 шалгалтын төвөөс анхны оноодын нэгтгэлийг хийгээд 200-аас 800 хэмжээст оноог нь гаргаад маргааш өглөөх шалгуулагчд бол өөрийнхөө шалгалтын булангаас ороод бол харах боломжтой. Олон улсын чанар стандартад нийцсэн энэхүү шууд засалтын машиныг Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэсэн. Нэг цагт 2500 материал уншдаг. Хүчин чадалтай, нууцлалын байдал нь өндөр гэдгийг хэлж байна.
Ноосны төвшин бол маш сайн. Энэ бол одоо локалоор одоо бол ажиллаж байгаа бол маш сайн. Нууцлалтай мөн баталгаа сайтай баталгаатай тохиолж байгаа. Програм хангамж дээр бол Монгол инженеруудын бүтээсэн ийм програм хангамжаар ажиллаж байна. Энэ жил 18 мянган хүүхэд шалгуулж байгаагийн 80.2% нь энэ оны төгсөгч. Харин үлдсэн хувь нь өмнөх оны төгсөгчд. Нийслэлийн 23 дугаар дунд сургууль дээр өмнөх оны төгсөгч 168 хүүхэд эсэлтийн ерөнхий шалгалтад орлоо. Ер нь бол гайгүй байлаа. Өнгөрсөн жил өгсөн. Энэ хоёр дахь удаагийн шалгалт. Өнгөрсөн жилийнхээ бодвол арай амархан байлаа гэж болох юм. Ингээд шууд гарчдаг нь бол илүү их таалагдж байна. Энэ хичээлийн жилийн хувьд өнгөрсөн жилүүдтэй харьцуулахад цөөн буюу 16 мянга орчим хүүхэд дунд сургуулаа төгсөж байна. Хотын 11, орон нутгийн 21 шалгуулах байранд шинэ төхөөрөмжийн тусламжтайгаар эсэлтийн ерөнхий шалгалтыг ийхүү авч эхэллээ. За үзүүлсэн мэдээтэй уялдуулан тоо баримтуудыг хүргэлээ. Хөтөлбөр нийгмийн хамгааллын яам Азийн хөгжлийн банк хамтран хөдөлмөр эрхлэх ур чадварыг дээшлүүлэх төсөл хэрэгжүүлж байна. Өнөөдөр 21 аймаг нийслэлийн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн удирдах ажилтнуудын сургалт эхэллээ. Судалгаагаар энэ онд мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвд 30 орчим мянган суралцагч элсэн суралцж байгаа нь өмнөх оноос 28%-аар өссөн үзүүлэлт байна. Ихтэй сургалт төгсчл байвал болно гэдэг сэтгүүг өөрчлөх хэрэгтэй гэдгийг орон нутгийн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн хэлж байна. Дархуул аймгийн политехникийн коллежид суралцах хүүхдийн тоо буурсан байна. Энэ нь эцэг эхчүүд болон хүүхдүүд ихтэй сургалт суралцах хүсэл эрмэлзэлтэй байдгийг судалгаагаар нотлогдчихэ. Жишээ нь Дархуул өргөө политехникийн коллежид суралцж байгаа нэг оюутанд 3 ажлын байрны санал ирдэг гэдгийг коллежийн захирал хэллээ. Оюутнуудад бол ажлын байрны эрэлтүүд их байдаг. Харин оюутнууд маань яг энэ мэргэжлүүдийг сонгохдоо бол мэдээлэл их дутмаг, ихтэй сургуульд орох тийм хүсэл эрмэлзэлтэй байдаг. Мэргэжлийн боловсролын сургуулийг төгссөнөөрөө шууд ажлын байранд зуушлагдж байгаа ийм даваа талууд. Тэгвэл Аранга аймгийн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн хувьд материалын бааз суурь бүрэн шинжлэгдсэн байна. Гагцгүй багш нарын ур чадварыг дээшлүүлэх хэрэгтэй байгааг онцоллоо. Ерөнхийдөө нийтлэг одоо энэ мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд одоо тохиолдод байгаа асуудлууд бол нөгөө техник технологийн шинжилгүүд одоо хийх заашгүй шаардлагатай болсон. Хоёрдугаарт бол багш нарыг бол одоо сургах одоо чадахжуулах ийм одоо заашгүй шаардлага тулгарсан. Сүүлийн 2 жилийн хугацаанд орон нутгийн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийг сонгон суралцах хүүхдийн тоо нэмэгдэжээ. Шалтгаан нь сар бүр 100 мянган төгрөгийн тэтгэлэг олгож эхэлсэнтэй холбоотой гэдгийг орон нутгийн төлөөлөл хэлж байна. Гол анхаарах зүйл юу вэ гэвэл багшийг чадваржуулах чиглэлээр нэлээд их анхаарж байна. Хөтөлбөр нийгмийн хамгааллын яамнаас багш хөгжүүлэх жил болгон одоо зарласан 18-аас 19 оны хичээлийн жилийг үүнтэй уялдуулан одоо сургаж байгаа багшийг чадваржуулах чиглэлээр бол өндөр одоо анхаарал тавьж ажиллаж байна. Одоо сүүлийн үед хэрэгжиж байгаа одоо төсөл хөтөлбөрүүдээр манай сургуульд Германы олон улсын хамт ажиллагааны нийгэмлэгийн одоо ашигт малтмал түншлэл сурласан мэргэжлийн боловсрол сургалтын одоо төсөл хэрэгжээд амжилттай хэрэгжээд дуслаа. Энэ төслийн хүрээнд бол ер нь тоног төхөөрөмжүүдээр одоо санхүүгийн мэргэжлэр барилгын чиглэлээр тоног төхөөрөмжүүдээр нэлээд сангагдсан. Улсын хэмжээний хичээлийн жилд 84 төрийн болон төрийн бус өмчөд мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв политехник коллеж үйл ажиллагаа эрхэлж байна. Тэдгээрийн сургалтын орчныг сайжруулахад Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хэд хэдэн төсөл хөтөлбөр хэрэгжсэн. Энэ онд хамгийн их хөрөнгө оруулалт хийхээр төлөвлөжээ. Энэ онд бид нэр мэргэжлийн боловсролын байгууллагын хатуу хөрөнгө оруулалт бол нийтдээ 13 сая долларын хөрөнгө оруулалт байна. Үүнд бол мэргэжлийн боловсролын байгууллагуудын барилга, шинэ барилга, мөн хуучин барилгуудыг засаж сэлбэх, мөн дадлын тоног төхөөрөмж нийлүүлэх тал дээр ийм хөрөнгө оруулалт хийж байгаа юм. Энэ бол ойрт хийгдээгүй том хөрөнгө оруулалт. Энэ удаагийн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв болон политехникийн коллежийн удирдах ажилтны сургалтаар хөдөлмөрийн зах зээлд шаардлагатай байгаа ур чадварыг тодорхойлоход анхаарах асуудал сэдвийн хүрээнд 2 өдөр үргэлжлэх юм а.
Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулцгаана уу. Хөвсгөл аймаг хавдрын өвчлөлөөрөө улсын дунджаас 13%-аар илүү байна. Тодорхойлогч хэлбэлээ сүүлийн 5 жилийн байдлаар хавдрын өвчлөлөөс шалтгаалж 1000 гаруй хүн амнаас алджээ. Тиймээс хавдрын эсрэг үндэсний аяны хүрээнд нарийн мэрэгжлийн эмч нарын бүрэлдэхүүн Хөвсгөл аймагт ажиллаж, хавдрын өвчлөлөөс урьдчилан сэргийлэх цогц үзлэг шинжилгээнд иргэдийг хамрууллаа. Манай улсад хавдрын өвчлөл нас баралтын 2 дахь шалтгаан болцоход байна. Тиймээс хавдар судлалын үндэсний төв Хаан банк, Монголын үндэсний олон нийтийн телевиз хамтран хавдрын эсрэг үндэсний аяныг 9 дахь жилдээ зохион байгуулж байна. Энэ жил аяны хүрээнд хавдрын өвчлөлөөс урьдчилан сэргийлэх эрт илрүүлэлтийг Хөвсгөл аймагт 5 дахь жилдээ хийж байна. Аймагт одоогийн байдлаар 700 гаруй хүн хавдрын хяналтанд байдаг. Тэгээд энэ нэг жилд онцлогдож байгаа нийт 350 гаруй хүн шинээр онцлогдоод 270 гаруй хүн нас баралт байдаг. Үүний одоо нийт нас баралтаас онцлогдсноос хойш 1 жил хүртэл амьдарч байгаа хувь нь бол 70-80% таа. Тэгэхээр одоо маш хожуу шатанд онцлогдож байгаа байхгүй юу? Би эхэлж ирэхээс нь ахуулаад та нартаа үзүүлж идэх босоо яваа хүн. Гэхдээ одоо та нартаа баярлахаас өөр эмчнэрийнхээ буйнд би өдөө хүртэл яваа шүү дээ. Миний хань цэцэг маа гэж хүн энэ аяныг хэлсэн цагаас эхэлж хавдар судлаар эмчилгээнд энэ судлалын эмчнэрт эмчилүүлж өнөөдрийг хүртэл сайхан явж байгаа. Бидний эрүүл мэндийг сайхан хамгаалж байгаа эмч ажилтсан ажилчдад бүгдэнд нь баярлсан талбарыг хэлье. Би одоо ходоодны завиртай гэж одоод ходоодоо үзүүлэх гээд ирсэн чинь ходоод биш элэг цөснөөсөө шалтгаалсан байна л да. Тэгээд бас буруу бодож явдаг юм. Ч нөө хүндрүүлэхгүй тулд тийм эртэрдрүүлсэн да бас баяртай байна. Хавдар судлалын нарийн мэрэгжлийн эмч нарын бүрэлдэхүүн Хөвсгөл аймагт 5 хоногийн хугацаанд ажиллана. Энэ хугацаанд хавдрын урьдчилан сэргийлэх илрүүлэлтийг хийхээс гадна шаардлагатай мэс заслыг хийхээр төлөвлөн ажиллаж байгаа юм байна. Яг хавдрын бодит асуудлыг олон нийтэд таниулсан. Яг бодит байгаа зүйлтэйгээ нэгэнт нүр туулсан зүйлтэйг одоо яаж даван туулах уу? Яаж энийг бид нар тэмцэх үү гэдэг тал дээр хамтарч ингэж санал бодлоо солилцсон. Орон нутгийн удирдлагатайгаа хамтраад тэгээд олон нийттэйгээ за эмнэлгийн салбар, за хувийн салбар энтергээд ингээд яг энэ мэдээллийн хавдрын боловсролын мэдээллийн асуудал дээр анхаарал хандуулах хэрэгтэй байна. За Хаан банк нь Монгол улсын топ 100 аж ахуй нэгжийн тэргуун игнэнд явж идэх хувьд нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэх чиглэлээр олон төсөл хөтөлбөрүүдийг Хаан банк сангараад дамжуулан хэрэгжүүлдэг. За энэ хавдрын эсрэг үндэсний аяныг анх 2011 онд хэрэгжүүлж эхэлснээс хойш Хаан банк сангаас 1.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийсэн байгаа, санхүүжилтийг хийсэн. За мөн орон нутгийнхаа 2700 ажилтнуудыг эрүүл мэндийн сайн дурын ажилтнаар сургаж энэ хавдар дүүснээс урьдчилан сэргийлэх талаар арга хэрэгтэй мэдээллийг хүргэн ажиллаж байгаа. Хавдрын эсрэг үндэсний аяны хүрээнд улсын хэмжээнд өнгөрсөн хугацаанд 120 гаруй мянган иргэнийг хавдраас урьдчилан сэргийлэх цогц үзлэг онцлогоонд үн төлбөргүй хамруулсан. Мөн 600 орчим хүнд яаралтай мэс ажилбар хийж иргэдийн амь насыг аварсан байна. Бүс нутгийн интеграц ба Монгол улсын эрдэм шинжилгээний хурал өнөөдөр Улаанбаатарт боллоо. Хурлаар Монгол, Орос, Хятад 3 улсын эрдэмтэд бүс нутгийн улс орнуудад хамтрах холбоог бий болгох боломж, түүнд учирч байгаа сорилтуудын талаар судалгаануудаа хэлэлцүүллээ. Бүгдээрээ хамтдаа хөгжих, эдийн засгуудаа дэмжих боломж улс орон бүрт өөр. Монгол улсын хувьд нар салхих гээд сэргээгдэх эрчим хүчний нөөц асар их учраас зүүн хойд Азийн бүс нутгийг эрчим хүчээр хангах туслыг санаачилсан. Энэ бол бүс нутгийн интеграцид орох хамгийн эхний бөгөөд бодиттой алхам гэж эрдэмтэд харж байна. Төв өсгөхөөр бол одоо дэд үчис, төмбөд зам, урдны зам, зүүн талаараа бол тэр аялал жуулчлалтай аж ахуй, баруун чиглэлээр бол тэр худалдаа хуруу усыг холбосон. Орос, Монгол, Хятад 3-ыг холбосон. Эдгээртэй хийсэн цагаан нуурын эдийн засгийн бүсгээд нэг юм хийж байгаа. Тэр жоохон агцтай тэгэхээр зам их замын сүлжээ нь бол Орос, Монгол, Хятад гэдэг ингээ холбоход илүү бүтцтэй байгаа. Тэгээ ийм 3 маягаар л явал зүгээр юм болов. Эрчим хүчний супер сүлжээ бол бүс нутгийн интеграцид хөл тавих Монголын боломж бас ихний алхам. За үүнтэй зэрэгцүүлээд хоёр хөрштэйгээ хурдны болон төмөр замаар холбогдох нь чухал гэдгийг судлаачид өнөөдөр онцолж байна. За ингэж чадах юм бол бүс нутгийн эдийн засгийн интеграцид нөгөө хөлөө тавих боломж бүрдэнэ гэж харж байна. Тэрний зүүн Азийн
дэд салбар бүс болох зүүн хойд Аз бол хамгийн боломжтой хуулиар олон улсын байгууллагуудаас энийг маш хүчтэй дэмжиж байсан. Энэ бол төрийн тэргүүнүүдийн хэмжээнд тохиролцоонд хүрч чадах юм бол энэ бол төсөл нь бэлэн олон улсын Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк, НҮБ тэгээд бусад дэлхийн санхүүжүүлэгч байгууллагууд бол сонирхол нэмэгдэж байгаа. Энэ бол энийг жаахан л одоо улс орнууд дэмжиж өгөх юм бол энэ явж хамгийн эхлээд энэ интеграцид орох боломжийг ингэж харж байна л да. Монгол улсыг ногоожуулах, цөлжилтийг бууруулах нь бүс нутгийн асуудал мөн. За тиймээс энэ чиглэлд бас өмнөд хөршийн санаачлагт нэгдэж хамтарч ажиллах нь зүйтэй гэж хоёр улсын эрдэмтэд санал нэгдэж байлаа. За ийм санаачлагч өнөөдрийн эрдэм шинжилгээний урлаас гарч байсан юм а. Монгол улсын нийт бэлчээрийн 70% нь ямар нэгэн байдлаар доройтсон, мөн төвийн болон баруун бүсийн бэлчээрийн дац хэтэрч өвсний гарцад нөлөөлчөд байна. Тиймээс хөдөө аж ахуйн тогтвортой хөгжил болоод бэлчээрийн эдийн засагт анхаарах шаардлагатай болсныг салбарын мэргэжилтнүүд онцолж байна. Энэ талаар Агримба Аба 2019 олон улсын эрдэм шинжилгээний хурал дээр хөндөж ярьлаа. Монгол улсын мал аж ахуйн салбарын тогтвортой хөгжилд тулгамдж байгаа асуудал сэдвээр хөдөө аж ахуй их сургуулийн багш Ган Зориг илтгэл тавьсан. Тэрээр малчдын нийгмийн асуудлаас үүдэн гарах эрсдлийг дурдсан. Тухайлбал малын гаралтай бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд хүний хүч их чухал байдаг. Гэтэл малчдын тоо сүүлийн жилүүдэд буурснаар малын гаралтай хүнсний бүтээгдэхүүний үйлдвэрлэл багасах аюулд хүрээд байгааг хэллээ. Нэгэнт одоо үйлдвэрлэлийн тон төхөөрөмж, цахилгаан эрчим хүч гэж одоо байхгүй. Тэгэхээр өвөнд дандаа гар аргаар энэ малын галтай бүтээгдэхүүн үйлдвэрлэгддэг. Гэтэл сүүлийн жилүүдэд малчдын тоо буурд, малчин өрхийн тоо бага зэрэг өсөж байгаа юм шиг боловч яг хүнээ тоолоод үзэх юм бол малчдын тоо буурж байгаа. Сургууль сураа тэгээд хот сурандаа сууршаад ажиллаад амьдраад явхаар хөдөөр нутагтхан мөч дутагдах ийм одоо аюултай байдаг. Олон улсын бусад сургуулиуд, за эрдэмтэд, бусад судлаачдтай хамтран ажиллах их хамтын ажиллагааны маань их илүү тавигдах бах. Бидний өмнө эхлүүлсэн хамтын ажиллагаа нь илүү өргөжчих бах. За тэгээд бидний мал аж ахуй, хөдөө аж ахуйн салбар, агробизнесийн чиглэлээр бол илүү олон төсөл хөтөлбөрүүд дээр нэмээд энэ бодит байдал дээр хэрэгжих. За бид нар тулгараад байгаа энэ олон бэрхшээлтэй асуудлуудыг шийдвэрлэх зам нэгдэх байхаа л гэж харж байгаа. Хөдөө аж ахуйн салбарт тулгамдж байгаа 5 гол асуудал бий. Тухайлбал бэлчээрийн доройтол, малын үржил селекц, эрүүл мэнд, малчдын нийгмийн асуудал, мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний эдийн засгийн үр ашиг буурч байгаа зэрэг явдал юм. Дээрх сэдвэрч 2 жилд нэг удаа болдог Агримба Аба 2019 олон улсын хуралд оролцогч 11 орны 18 ихтэйд сургууль эрдэм шинжилгээний байгууллагын 100 гаруй эрдэмтэн судлаачид санал дүгнэлтээ хэллээ. За мал аж ахуйн үйлдвэрлэлийн гарцад нөлөөлдөг маш олон хүчин зүйлс байдаг. Эдгээрээс тодорхой хэсгийг нь хянж судалгаа шинжилгээ хийх шаардлагатай. Хоорондын хамтаа ажиллагаа тэр дундаа үйлдвэрлэгчид тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийгээд бүтээгдэхүүнийхээ чанарт анхаарал ажиглавал илүү үр дүнтэй байдаг. Аль болох сайн удирдлага, зохион байгуулалт хийснээр тулгарсан асуудлыг даван гарах боломжтой юм а. Агримбан дунд болон дээд түвшний менежерүүдэд чиглэсэн олон улсын бизнесийн удирдлагын магистрийн зэрэг олгох хамтарсан хөтөлбөр юм. Хөдөө аж ахуй их сургууль нь Агримба сүлжээнд 2011 онд элссэн тус сүлжээний цорын ганц Азийн их сургууль юм. Ингэснээр бизнесийн удирдлагын магистрийн сургалтын чанараа шин түвшинд гарган улмаар Европын холбоонд итгэмжлэгдэх болсон. Европын холбооны хөдөө аж ахуй их сургуулиудын холбоо нь 1988 онд Европын хөдөө аж ахуй их сургуулиудын хамтын ажиллагаанд дэмжлэг үзүүлэх зорилготойгоор Бельги улсад байгуулагдсан. Одоогоор тус холбоонд 50 гаруй ихтэйд сургууль эрдэм шинжилгээний хүрээлэн гишүүнээр илсэн ажиллаж байна. Олон улсын чуулган 2 өдөр үргэлжилнэ. Их Британи, Умард Ирландын мал улсад амьдарч байгаа монголчууд нэгдэн олон нийтийн хандивын арга хэмжээнд оролцжээ. Энэ хүрээнд Team Mongolian Цагийн 9 дугуйчин Лондонгоос Брайтон хот хүртэл 90 км дугуйн уралдаанд амжилттай оролцож хандиваа өргөсөн байна. Энэ талаарх мэдээллийг Их Британи дахь манай сурвалжлагч Ундрах бэлтгэлээ. Хилийн чандад амьдарч байгаа монголчууд бие биенээ гэсэн сэтгэлтэй байж олон нийтийн арга хэмжээнд идэвхтэй оролцож улс орныхоо нэрийг сайнаар гаргахыг эрмэлздэг. Лондоноо монголчууд маань Team Mongolian гэдэг баг болоод тэгээд 9 залуучууд энэ London Brighton 54 mile явдаг оролцож байна. Хувьд мөнгө босгоод ханд өгцгөөсөн байгаа. Буйны ажиллагаа байна энэ маань. Миний хувьд бол одоо 5 дахь жилээ явж байна. Тэгээд 44 дахь жилээ болж байгаа маань энэ жил.
British Heart Foundation байгууллага нь 1961 онд хэсэг эмч судлаачдын санаачлагаар үүсгэн байгуулагдсан бөгөөд ашигын бус олон нийтийн судалгааны байгууллага юм а. Энэ байгууллага нь 2017-оос 2018 онд зохион байгуулсан арга хэмжээгээр нийт 170 орчим сая фунтын хандив зөвлөсөн бөгөөд хандивын 128 сая фунтыг нь эмчилгээ судалгаанд зарцуулжээ. За амжилт хүсье. Сайн явуулаарай. Одоо үзэгчдийн анхаарлыг олон улсын үйл амьдралын мэдээнд хандуулъя. Мэдээлэл хүрэхээр студид тоомч Төвшин Жаргал ажиллаж байна. За орой минь төргийа. Арай минь төргий үзэгчдтэй арай минь төргий. За юуны түрүүнд ОМОН-ы буланд гарсан халдлагатай холбоотойгоор ойрхон орнуудын бүс нутгийн нөхцөл байдал амаргүй хүнд хурцтмал хിവэрэ байгаа. За үүнтэй холбоотойгоор Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпеогийн за CBS телевизэд өгсөн ярилцлагын үеэр хийсэн мэдээллийг хэвлэлүүд ихээхэн онцолж байна. За Америкийн нэгдсэн улс бол Ираны эсрэг тодорхой арга хэмжээнүүдийг авахар одоо судалж бэлтгэлж байна гэдгийг мэдгдсэн. За хэдийгээр Вашингтон Тегерантай дайдахыг хүсэхгүй байгаа боловч тус улсын эсрэг авах одоо бүхий л арга хэмжээнүүдийг судалж үзэлж байгаа гэдгийг Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга мэдгдсэн юм а. Өргөн өрөөтэй бүх хөлбөрүүдийг бид судалж байна. Хэд хэдэн удаа ерөнхийлөгч Дональд Трамп Ираны эсрэг авах хэмжээний хөлбөрүүдийн талаар мэдээлсэн. Цаашдаж нөхцөл байдлыг байнга илтгэж мэдээлэх болно. Мөн Ираныг тогтоон барих хэд хэдэн арга хэмжээг авч хэрэгжүүлж чадна гэдэгтээ бид итгэлтэй байна. Мэдээж Ираны эсрэг цэргийн ажиллагаа явуулах хөлбөрийг бид судалж байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Тегераныг цөмийн зүсгтэй болохгүй тулд шаардлагатай бүх арга хэмжээг авах боломжийг судлах хэрэгтэйг анхааруулсан байна. За үүний зэрэгцээ Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн даргын ярилцлагынхаа үеэр бол ерөнхийлөгчийн засаг захиргааныхан Ираны эсрэг цэргийн ажиллагаа явуулахдаа турлаа гэхэд Конгрессоос зөвшөөрөл хүсэхгүй гэдгийг тун ойлгомжтойгоор илэрхийлээд авсан. За тэрээр Америкийн ашиг сонирхлыг хамгаалах бүрийн эрх ерөнхийлөгчийн засаг захиргааныханд байгаа гэдгийг онцлон хэлсэн байна. За мөн иранчууд Америкийн нисэг төхөөрөмжүүд рүү халдсан гэдгийг мартаж болохгүй гэж анхааруулж байсан юм а. За түүнчлэн ерөнхийлөгч Трампын үед авсан арга хэмжээнүүд нь үргэлж хууль ёсны Америкийн үндсэн хуулийн дагуу байх болно. За Америкийн ашиг сонирхлыг хамгаалахын тулд амаргүй хүнд үүрэг даалгавруудыг бид биелүүлэх болно гэдэгт Америкийн ард түмэн итгэлтэй байх хэрэгтэйг онцлон мэдэгдэж байлаа. За энэ хооронд хэвлэлүүд Америкийн нэгдсэн улс ойрхон орнуудын бүс нутаг руу нэмэлт хүч илгээх боломжийн талаар хилэлцэж эхэлсэн тухай мэдээлж байна. За энэ тухай анх CNN их сурвалжуудынхаа мэдээлэлд үндэслэн дамжуулсан. За зарим мэдээгээр Вашингтон ойрхон орнууд руу зенит пужингийн Patriot цогцлбор хэд хэдэн сөнөөгч онгоц байлдааны хүлэг онгоцуудыг илгээж магадгүй байна. Гэхдээ Америкийн ерөнхийлөгчийн засаг захиргаанаас Ирантай холбоотой асуудлаар тодорхой шийдэлд хараахан хүрээгүй байгааг CNN онцлсан байна. За Хонконгод 5 жилийн өмнө шүүхэрт жагсаалыг зохион байгуулж исэн Жошуа Вонгийг өнөө өглөө суллаа. Түүнийг зохион байгуулагчдын мэдгдснээр 2 сая хүн оролцсон эсэргүүцлийн жагсаал болсноос хойш 1 хоногийн дараа энэ хүү суллаж байгааг хэвлэлд онцолж байна. Жошуа Вонг шүүхийг үл хүндэтгсэн хэрэгээр 5-7 хоногийн туршид хоригдож энэ хүү суллагдж байгаа юм. За тэрээр суллагдсныхаа дараа CNN хамгийн түрүүнд ярилцлага өгсөн. За энэ үеэрээ Хонконгод өчигдөр болсон жагсаалд оролцогчдод нэгдэн гэдгээ илэрхийлсний дээр Хятадын засаг захиргааны тусгай бүсийн захирагч Кэри Лэмд хандаж албан тушаалаас огцрохыг уриалсан байна. За мөн өчигдрийн жагсаал бол Хонконгчууд арчлалыг хүсэж байгаагийн илэрхийлэл хэмээн тэрээр тодорхойлсон. За өнөөдөр Хонконгод байдал харьцангуй намжмал байна. Жагсагчид хотын төвийн гол замуудад босгосон хаалт хамгаалалтуудаа буулгаж зорчих хэсгүүдийг чөлөөлсөн байна. За тиймээс хотын төв хэсгийн байдал ерөнхийдөө өнөөдөр харьцангуй тайван байлаа. Гэхдээ засгийн газрын цогцлбор хаалттай хിവэрэ байсан байна. За мөн жагсагчид эсэргүүцлийн хөдөлгөөнөө бүр мөсөнд зогсоохгүй гэдгээ мэдэгдэж байна. Кэрилийн жагсагчдын шаардлагуудад хариу өгөөгүй болоод олон хүн ийхүү эсэргүүцэж захисан. Гэхдээ одоо цаашид энэ тэмцэл хөдөлгөөнийг зогсоохын тулд цаашдын хөгжлийн стратеги ярих цаг болсон гэж бодож байна. За Кэрилийн жагсагчдын бүх 5 шаардлагын хариуг өгөөгүй цагт хүмүүс гудамж талбай дахин гарч жагсаалаа үргэлжлүүлнэ гэж бодож байна. Энэ бол нэг өдрийн тэмцэл бишээ.
За өчигдөр Хонконгод түүхэндээ хамгийн их хүн оролцсон жагсаал болсон зохион байгуулагчдын эсэргүүцлийн энэ жанчлагаанд 2 сая хүн нэгдсэн гэж мэдээлж байгаа. Харин хууль сахиулагчдын зүгээс бол оролцогчдын тоо 338 мянгад хүрсэн гэж мэдэгдэж байгаа юм. Хонконгийн эрх баригчид сэжигтэн шилжүүлэн өгөх хуулийн төслийг хилцүүлж батлахыг оролцсноос үүдэн за эсэргүүцлийн томхон жагсаалыг сөрөг хүчнийхэн зохион байгуулах болсон. Өнгөрсөн бям гарагт орон нутгийн эрх баригчид энэ маргаантай хуулийн төслийн хилцүүлгийг зогсоож байгаагаа өгөнд мэдгдсэн. За гэвч энэ нь хотын төв хэсгийг бүхэлд нь эзэлсэн олон сая хүний эсэргүүцлийн жагсаалыг зогсоох мэдэгдэл болж чадаагүй юм. Тиймээс өчигдөр орой Хонконгийн цэцэг цэргааны тэргүүн Кэри Лэм олон нийтэд хандаж уучлал хүссэн мэдэгдэл хийсэн. За тэрээр сэжигтэн шилжүүлэн өгөх хуулийн төслийг батлуулах гэснээс болж нийгмийг талцуулж, бурхамдуулж, хурц хямрал үүсгэсэнтэй уучлал хүссэн байна. Эсэргүүцлийн жагсаалд оролцогчдын хувьд бол ихэнх нь оюутан залуус байсан. Гэхдээ олон зуун мянга магадгүй саяар тулгахдах хүн оролцсон энэ жагсаалыг харьцангуй таймнаар зохион байгуулж чадсныг олон улсын эвлүүд онцолж байсан юм а. За энэ тэтгэгийн эрх баригчдын өчигдөр гаргасан шийдвэрийг олон улсын шинжээчид Америкийн эсрэг зарласан худалдааны бас нэгэн дайн хэмээн тодорхойлж байна. Орон нутгийн мэргэжилтнүүд Америкийн 28 нэр төрлийн бараа бүтээгдэхүүний импортын галийн татварыг нэмсэн энэ тэтгэгийн эрх баригчдын шийдвэр тус улсын төсөвт 217 сая Америк долларын нэмэлт орлого оруулна гэж тооцоолсон байх юм. За энэ тэтгэгийн эрх баригчид тус улсын ган хөнгөн цагааны импортын галийн татвараа Вашингтон нэмсний хариуд ийм арга хэмжээ авч байгаагаа зарласан. За мөн Америкаас экспортлдог самрын татварыг 60%-аар, харин суваг зарамын импортын галийн татварыг 30%-аар нэмэхээр шийдвэрлсэн байна. Түүнчлэн грек, самар, алим, лир, боорын хүчлээс ахуулаад металл хийцийн бүтээгдэхүүний импортын галийн татварыг нэмэхээр төлөвлөж байгаагаа зарласан. За энэхүү ус өнгөрсөн 2018 оны 8 сард л гэхэд Америкийн бараа бүтээгдэхүүний импортын галийн татварыг нэмнэ гэдгээ зарлаж байсан ч эцсийн шийдвэр гаргахаа өнөө хүртэл инхүү хойшлуулж байсан юм. Үүнийг тэд Вашингтоны талтай яриа хэлцээ хийж байгаа гэдгээр тайлбарлаж байсан. За энэ хооронд Америк Хятадын худалдааны данийг намжаах уулзалт эх 7 хоногт Японы Осака хотно болох эх 20 дээд уулзалтын хүрээнд болж магадгүй гэсэн хүлээлт олон улсад байна. За одоогоор Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн засаг захиргаа болон бүгд найрамд Хятад ард улсын эрх баригчдын зүгээс хоёр удирдагчийн уулзалттай холбоотой албан тайлбар мэдээлэл хийгээгүй байна. Харин Америкийн худалдааны сайд Уилбер Росс, Дональд Трамп, Си Жинпин нар эх 20 уулзалтын үеэр худалдааны яриа хэлцээгээ сэргээх тохиролцоонд хүрч магадгүй тухайн мэдээснийг Wall Street Journal дамжуулж байна. За бүгд найрамдах Солонгос улсын тэнгисийн цэрэг өвчнийхэн Умар Солонгостой залгаа далайн хилийн хяналтаа чангатгсан байна. Энэ нь Умар Солонгосын загас завууд өмнө Солонгосын нутаг дэвсгэрийн харьяа усанд орж ирснийг тогтоосонтой холбоотойгоор авсан арга хэмжээ гэдгийг тайлбарлаж байна. За энэ тухай өмнө Солонгосын штабын дарга нарын хорооны албан ёсны төлөөлөгч за Хурандаа Ким Юн Наг өнөө өглөө Сөүлд хэлгсэн хэвлэлийн баг хурал дээр мэдгдсэн байна. Япон тэнгис дэх 2 Солонгосын далайн хилээс 130 км-ийн зайд өмнө Солонгосын загас агнуурын хөлгөөнцүүд Умар Солонгосын загас завь хөвж явсныг илрүүлсэн байна. Энэ завьд 4 хүн сууж явсны дээр хөдөлгүүр нэвтэрч улмаар өмнө Солонгосын нутаг дэвсгэрийн харьяа ус руу урсгал даган орж ирсэн байжээ. Энэ хэрэг явдал энэ сарын 11-ний өдөр болсон юм байна. Үүнтэй холбоотойгоор өмнө Солонгосын олон нийтийн дунд далаа тэнгис дэх хил хязгаарынхаа хамгаалтыг чангадах асуудал онцгойлон хөндөгдөх болсон юм. Харин штабын дарга нарын хорооны төлөөлөгч Ким Юн Нам улсын хилийг хамгаалах ажиллагаа бүхэлдээ амжилттай хэрэгжиж байгаа гэдгийг ийхүү онцолсон байна. Харин Японы иргэн хамгаалтын удирдах газраас тус улсын ноото альтергийн эрэг орчим дах эдийн засгийн онцгой бүсэд өнгөрсөн 5 дугаар сараас хойш Умар Солонгосын загасчдын 300 орчим завь орж ирснийг бас мэдээлсэн. Сүүлийн жилүүдэд Умар Солонгосын загасчид Япон тэнгист ийхүү хууль бусаар загас агнах болсныг ч мэдээлж байна. За өнөөдөр олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээс хүлээн авсан зарим мэдээллийг үзэгч та бүхэндээ багцлан хүргэлээ. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Баярлалаа. Одоо үргэлжлүүлээд спортын мэдээ үзэсгэнэ үү? Спортын мэдээ үзэгч та бүхэн төрөхээр сэтгүүлч Батчаргал студид хүлээн авсан байна. Орой минь төргий. Баярлалаа орой минь төргий. Шинэ 7 хоногийн даваа гарагийн спортын мэдээ.
Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 10. Хөдөө орон нутагт тулсан үндэсний спортын томоохон үйл явдлын мэдээлэлээс үзэгч та бүхэндээ өргөжлүүлэн хүргэе. МНБ спорт сувгийн сурвалжлах баг Хинтээ аймгийн Биндэр суманд ажиллаад ирлээ. Бүрээд сурын 2019 оны улсын аварга шалгаруулах тэмцээн Биндэр суманд эхэлсэн бол хан Хинтийн нутгаас төрөн гарсан домог тавраг босоо хэмээх самдаа аваргын нэрэмжит хүч түхийн барилдаан Биндэр суманд боллоо. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн МНБ спорт сувгийн сурвалжлах хэсэг Хинтээ аймгийн Биндэр суманд ажиллаж байна. Биндэр суманд 2019 оны бүрээд сурын улсын аварга шалгаруулах тэмцээн боллоо. Монгол түмний түүх соёлын үнэт зүйлийн нэг болсон бүрээд сурын харвааг түгээн дэлгэрүүлэх, харваачдын ур чадварыг дээшлүүлэх зорилготой 2019 оны бүрээд сурын улсын аварга шалгаруулах тэмцээнд Хинтээ аймгийн Биндэр сумын хасар мэргэн, Хинтээ аймгийн төвийн их хааны мэргэд, Дорнод аймгийн хаспуу, Дорнод аймгийн төвийн баг, Улаанбаатар хотоос хилчийн спорт хороо, Бурхан халдван багийн нийт 6 багийн 80 гаруй харваачид Ононголын хөвөн дээр онц мэргэнээс орин өрсөлдөж байна. Манай хасар мэргэн клуб бол одоо гадагшаа гарч наадж үзээгүй олон харваач байна. Дотор нь. Энэ хэдийг бол зарим нэг нь бол зургатаар харнуулахээс биш бол биеэрээ бол харж үзээгүй. Одоо бол гар барих боломж байна. Одоо зэрэгцээд, мөр зэрэгцээд харваж болж байна. Тийм учраас нэгд бол манай сумын харваачдын жоохон зүрхний хахаар гарчих баг. Тэмцээний нээлтийн ажиллагааны үеэр бүрээд сурын харвааны дид мастер цолыг хүртсэн Ган Чимэг, спортын мастер цол тэмдгийг хүртсэн Цэрэнбат нарт спортын мастерын цол тэмдгийг гардуулах юм а. Үндэсний их баяр наадмын өмнөх томоохон сорилго болсон бүрээд сурын харвааны 2019 оны улсын аварга шалгаруулах тэмцээнд цуваа харваа, багийн харваа хоёр төрлөөр зохиогдож байна. Энэ цаг мөчид Ононголын хөвөн дээр багийн харвааны төрлийн тэмцээн уралдаан үргэлжлэсээр байна. Бүрээд сурын харвааны 2019 оны улсын аварга шалгаруулах тэмцээнтэй зэрэгцсэн Хинтээ аймгийн Биндэр сум Ононголын хөвөөний зүлэг ногоон дэвжэнэ. Монгол түмний дунд босоо хэмээн алдарсан самдан аваргын нэрэмжит Хинтээ аймгийн аварга шалгаруулах хүч түхийн барилдаан болж Хинтээ аймгийн 18 сумдаас аймгийн Арслан Наранбаатар ад заяа тэргүүтээ 40 гаруй хүчтнүүд уран мөхийг уралдуулан барилдаж аварга тодрууллаа. 1969 оноос хойш 50 дахь жилдээ уламжлалхан зохиогдож байгаа тойргийн барилдаанд Хинтээ аймгийн Өмнөд Дэлгэр сумын харьяат аймгийн зам Алтан цоож төрүүлж Удаахбайрт, Батширет сумын харьяат аймгийн зам Бадрах, Биндэр сумын харьяат аймгийн Арслан Ганц цоож нар шалгарлаа. Ирээдүйн ойч үедээ бол Монгол бүхүүд яг өв соёл уламжлал юм байна. Тэгэхээр ингээд ирээдүйн ойчтой өвлүүлэх одоо залуучуудыг энэ спортыг одоо төлхөө яах хөгжүүлэхэд анхаарах энэ талаар нь болоос ач холбогдол өгч тэмцээн болсон уралдаан болсон газар заавал нэг юм үлдчихэд гэдэг утгаар нь бол өндөр хэмжээнд одоо зохион байгуулж явууллаа. Тэмцээний уран барилдааны шагналыг Батнаруу сумын харьяат аймгийн Харцах 50 хүү хүртсэн бол уран гараа дэвэний шагналыг Баян Адрах сумын харьяат аймгийн Начин төвшин төгс хүртсэн байна. Энэ барилдааныг эрхчил зохион байгуулах Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумынхан босоо аваргын тугийг хүлээн авлаа. Хүндийн өргөлтийн ахмад маструудын Гран-при тэмцээн Австрали улсад боллоо. Энэ тэмцээнд Монгол улсын тамирчин олон улсын хэмжээний мастер Оюун Чимэг амжилттай оролцсон байна. Энэ сарын 11-ээс 15-ны өдрүүдэд Австрали улсын Голд Кост хотноо хүндийн өргөлтийн маструудын нээлттэй Гран-при тэмцээн болж 13 улсын 422 тамирчин хүчсөрөн өрсөлдлөө. Тэмцээний эмэгтэйчүүдийн 55 хүртэлх насны ангилалд нэмэх 87 кг-ын жинд Монгол улсын тамирчин олон улсын хэмжээний мастер Цэрэн Доржин Оюун Чимэг амжилттай оролцож алтан медаль хүртлээ. Олон улсын хэмжээний мастер Цэрэн Доржин Оюун Чимэг энэ тэмцээнд 3 жил дараалан төрүүлж 3 дахь алтан медаль хүртснээрээ онцлогтой байлаа. Тэрээр дэлхийн цомын тэмцээнд 6 удаа төрүүлж 3 удаа дэлхийн цомын тэмцээний дээд амжилт шинжилэн тогтоосон бол олон улсын гран-при тэмцээнд 4 удаа аваргалж алтан цом хүртэж байсан юм а. Мөн хүндийн өргөлтийн ахмад маструудын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс 5 алт 2 мөнгөн медаль хүртэхдээ дэлхийн аваргын тэмцээний дээд амжилтыг 11 удаа шинчилж
Азийн болон Европын аврах шалгаруулах тэмцээнүүдэд тус төрүүлж Ази Европын дээд амжилтыг 6 удаа шинжлэн тогтоож байсан билээ. Спортын мэдээ өндөрлөж байна. Үзэгчдэд шинэ 7 хоногийн даваа гарагийн спортын мэдээ сурвалжлагаа танилцууллаа. Баярлалаа. Одоо цагаагаар мэдээ хүлээн авцгаана уу. Ирэх үзэгчтэй бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаарыг үзүүллээ. Сайхан амарцгаагаарай.